Архитектгүй аймгийн Баян хонгор 2020. Баян хонгор аймгийн 2020 онд архитектурын зөвтгөрөхтэй тэмцэх жилийн аяныг зарласныг хамтдаа эргэн санацгаая. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар архины хэрэглээ өндөртэй улс орны эхний 5-д Монгол улс орсон бөгөөд насанд хүрсэн иргэн бүрт жилд 52.5 литр архи ногдож байна. Архитект нь Монгол хүний нас баралтын 3 дахь шалтгаан болж байна. Хүн амын 6% нь архинд дондох өвчин туссан байх юм бол үндэсний аюулгүй байдлын хэмжээнд авч үздэг. Иймэрхүү аюулын харанга дэлдэж буй архинаас аймгаараа татгалзаж, архитектийн хамгийн бага түвшинд аваачиж, улс үндэстнээ энэ үйл хэрэгтэд төвчээлж, манлайлах нь аяны алсын хараа юм. Харин Баян хонгор аймгийн хэмжээнд 2019 онд хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг 211 гэмт хэрэг гарсны 162 буюу 76.8%, зам тээврийн ослын 18 хэрэг буюу 47%, 1828 зөрчил буюу 55.2% нь согтуугаар үлдэгдсэн байна. Аймгийн удирдлага шийдвэр гаргагчид ард иргэдтэй уулзалт хийх бүрт архитектыг үгүй гэж амар тайван амьдрах боломжийг бүрдүүлэхэд алхам хийж өгч хэмээн хүсэлт олонтоо гарч байлаа. Дээрх бүх нөхцөл байдлаас улбаалan аз жаргалтай амьдралын төлөө аймгаараа архитектаас татгалзах ёстой юм байна гэх шийдвэрт орон нутгийн удирдлагууд санал нэгдсэн юм. Архитектаас болж амьдрал нь өргөдөж байгаа. Хохирч байгаа аав ээжүүд хань үр хүүхдүүдийн санаачлаг хүсэлтийг аймгийн бодлого шийдвэртэй тусгаж хэрэгжүүлж байгаа аян бол архитектгүй аймаг Баян хонгор. Согтуугаар үлдэгдсэн гэмт хэрэг зөрчлийг бууруулах, архины хамааралтай иргэдийн мэдлэг хандлагыг дээш түгэх, сургалтад хамруулах, өсвөр үеийн хүүхдэд залуучуудад архинаас татгалзах зам үйлийг төлөвшүүлэх зорилгоор аймгийн цэг даргын 2020 оны 1-р захирамжаар архитектурын зөвтгөрөхтэй тэмцэх жилийн аяныг зарласан юм. Аяныг зохион байгуулах ерөнхий ажлын хэсэгт төрийн болон хуулийн хяналтын байгууллагуудын удирдлагуудын бүрэлдэхүүнтэйгээр байгуулагдсан. Мөн хяналт шинжилгээ, сошиал хэмжээлэг танил, сургалт сурталчилгаа гэсэн ажлын 3 дэд хэсэг байгуулагдсан. Аймгийн хэмжээнд архитектурын зөвтгөрөхтэй тэмцэх аяныг зохион байгуулж эхэлсэнтэй холбогдуулан үрээ үг, лого бүтээх уралдааныг зарлаж шилдэгүүдийг тодрууллаа. Уралдаанд нийт шинэ шинэлэг санаа бүхий 81 бүтээлийг Баян хонгорчууд ирүүлснээс удирдамжийн дагуу шаардлага хангасан гэж үзсэн нэг лого, нэг үрээ үгийг ажлын хэсгийнхэн шалгаруулсан юм. Архитектаас татгалзах жилийн аяны бэлэг тэмдэг болж шалгарсан логог Баян хонгор аймгийн Үлзий цумын Харьяат Бат суурийн Бат хуйг хийж ирүүлжээ. Үрээ үгэнд иргэдээс маш олон бүтээл ирүүлснээс архитектаас татгалзахад аймгаараа нэгдэцгэй үрээг жилийн аяны хүрээнд аймгийн хэмжээнд ерөнхий баримтлах үрээ үг болгон шалгарууллаа. Ийхүү архитектгүй аймаг Баян хонгор 2020 жилийн аяныг аймгийн цэг дарга шинэ оны анхны захирамжаар зарлаж хэрэгжүүлэх ажлын хэсэг тэр даруй томилогдсон. Хэд хэдэн удаа шуурхай хуралдаж аяны лого үрээ үгний уралдаанаар бэлэгдлүүдээ товолчихсон. Өөрөөр хэлбэл бэлтгэл ажил бүрэн хангагдсны үндсэндээр 1-р сарын 20-ны албан ёсны нээлттэй аймаг даяар буюу 20 суманд нэгэн зэрэг болсныг онцлоё. Нээлтийн үйл ажиллагаанд нийтдээ 5200 иргэд хөдөлмөрчид, төрийн болон төрийн бус байгууллагууд, төрийн албан хаагч, автомашин сонирхогчдын холбоо зэрэг олон нийтийн оролцоог ханган оролцуулж, архитекттай тэмцэхэд нэгдэж байгаа өөр өөрсдийн өнцгөр илэрхийллээ. Тэд архитектийн эсрэг агуулга утга бүхий олон төрлийн бүтээлүүдээр энэхүү аяны нээлтийг чимж байлаа. Жилийн аяны хүрээнд аймгийн хэмжээнд 6 сэдвт нөлөөллийн ажил өрнүүлэхээр төлөвлөсөн юм. Тодорхойлбол 1-р сарын 15-наас 3-р сарын 15-ны хүртэл үлгэрл өвлөл нөлөөллийн арга хэмжээ, 3-р сарын 15-наас 5-р сарын 15-ны хооронд ухаалаг жолооч урт нас, 5-р сарын 15-наас 7-р сарын 15-ны хооронд хүүхдэд ээлтэй хонгор нутаг, 7-р сарын 15-наас 9-р сарын 15-ны хооронд соёлтой наадаж зохистой амар цагаай, 9-р сарын 15-наас 12-р сарын 15-ны хооронд уран гудамаа мэдэж уламжлалаа дагыг их үйл ажиллагаанууд өргөсөн бол оны төгсгөл буюу 12-р сарын 15-наас 31-ний хооронд хаа хичээ бид дэмжиж гэх арга хэмжээг 2020 онд зохион байгуулж ажиллана. Нэрлсэн сарын хүрээнд зохион байгуулагдсан онцлог ажлаас дөрөвдүгээр ухаалаг жолооч урт насны нөлөөллийн арга хэмжээ. Орон нутгийн хэмжээнд 2020 оны 1-р өдрийн байдлаар урд хэтрүүлж болон согтуугаар мотоцикл жолоодсноос шалтгаалж осол гэмтэл хүний амнаас хохирох тохиолдол уурахгүй байгаа тул гарч буй осол гэмтлийг бууруулж таслан зогсоох зорилгоор мотоциклийн осол гэмтэлгүй ухаалгаар жолоодцгой аян зарлах тухай
2020 оны 4-р сарын 15-ны өдрийн 270 дугаар захирамжийг аймгийн засаг даргаар батлуулан хэрэгжилтийг тооцсон ажиллалаа. Мотоциклийн хамгаалах малгай авч зам тээврийн осол ихээр гардаг цаг 3 бүлэг сумын иргэдийг малгайжуулах ажлыг зохион байгуулсан. Согтуугаар болон хурд хэтрүүлж тээврийн хэрэгцэл жолоотхоос урьдчилан сэргийлэх зорилгоор аймгийн 19 сумын цагдаагийн хэсгийн төлөөлөгч багийн засаг дарга нартай хамтран 10,000 гаруй малчин иргэдэд мотоцикл жолоодох аюулгүй ажиллагааны зааварчилгаа танилцуулж баталгаа гаргуулan авсан. Эргэн танд илгээх ил цагт Морь мотоциклоо гарын авлагыг 4800 ширхэг, 500 ширхэгийг DVD-н дээр хэвлүүлж зам тээврийн осол ихээр гарч байгаа 8 суманд хөрвүүлэн 11 суманд эхийг хөрвүүлэн олшруулан малчтад түгээх талаар чиглэл өгч гэрэл ойлгогч тооцсон наалт 300 гэрэл өгч ажиллалаа. Улсын чанартай автозамд анхааруулах самбар 4 ширхэг, автомашины макет 2 ширхэг, сорин газарт 2 ширхэг маяг байрлуулсан. Баян өнгөр сумын 1-р үеийн нутаг дэвсгэрт явган хүний гарцын тэмдэг 2 ширхэг, ерхий боловсролын 3 сургуулийн орчинд жолоочийн анхаарал, сонор салимжийг нэмэгдүүлэх зорилгоор 16 ширхэг яс тэмэлхийн дүрс бүхий анхааруулах самбар, 16 ширхэг бүхэр талийг үзэгдэх орчин хязгаарлагдсан уулзвар, гарц эргэлтээр тус байршуулсан. Аймгийн хэмжээнд үлдэгдэж байгаа хөдөлгөөний аюулгүй байдал, тээврийн хэрэгслийн ашиглалтын журмын эсрэг гэмтэрэг зөрчлийг 2019 оны байдлаар судалж дүгнэхэд эмдэрлийн зөрчил 28491 гэмт хэрэг 52-д үлдэгдсэн байгаа нь жилэрх тусам зам тээврийн осол гэмтэл эрдэнэт хүний амьнас эрсдэх тохиолдлууд өсөх хандлагатай байгаа тул гарч буй осол гэмтэл энэ төрлийн гэмт хэрэг зөрчлийг бууруулж таслан зогсоох зорилгоор сар бүрийн эхний 7 хоногийн хямд гарагийг аймгийн хэмжээнд автомашин тээврийн хэрэгсэлгүй өдөр болгох тухай 2020 оны 5-р сарын 7-ны өдрийн 320 дугаар захирамжийг аймгийн засаг даргаар батлуулснаар иргэд олон нийт хөнгөл багчууд төв замын дагуу өндөрдөг проект зэрэг хэрэгэлсээр зорчиж нэг өдрийг эрүүлийн хэв маягийн зөв дадлаар өнгөрөөж байна. Хүүхдэд ээлтэй хонгор нутаг өлөөллийн арга хэмжээ. Баян хонгор сумын 1, 2, 3, 7, 9-р багуудад нийт 17 ширхэгийн хяналтын камерыг суйрлуулсан. Хүүхэд хүмүүжлийн эерэг аргуудын талаараа бэлтгэсэн 30 төрлийн видео шторкуудыг бэлтгэн 2500 гаруй эцэг эхчүүдэд түгээж мэдлэг олгосон. Тус уралдаанд 11 сумын 21 эцэг эх оролцож хүүхдүүдтэй загтлаа хүргүүллээ. Ахын хүрээний архитектаас татгалзаж хүүхдэд ээлтэй орчин бүрдүүлцгээе гэсэн бичвэр бүхий нөлөөллийн мессежийг 10,000 гаруй иргэдэд илгээлээ. Соёлтой наадаж зохистой амарцгай нөлөөллийн арга хэмжээ. Баяр наадмын өдрийг тохиолдуулан ард иргэдэд архины хор үршиг, осол гэмтэл, аюул ослоос урьдчилан сэргийлэх, анхааруулга мэдээлэл зөвлөмж, видео шторк бэлтгэн захим хуудас, Facebook бүлгэнд байршуулан 5200 иргэдийн хандлалд авсан байна. Баяр ёслол тэмдэглэхдээ архи хэрэглэхгүй байх талаар 35 байгууллага 20 сум албаагчдаараа баталгаа гаргуулж архи огт хэрэглэдэггүй болон архинаас татгалзсан. Энэ талаар хамт олондоо үлгэр дуурайл болж байгаа ажилтныг жилийн эцсээр шагнаж урамшуулж байх тухай заалтыг байгууллагын дотоод журамдаа нэмэлтээр тусгаж сар шинийн баяр, олон улсын эмэгтэйчүүдийн баяр, цэргийн баяр, улсын их баяр наадам зэргийг архихгүй тэмдэглэж өнгөрүүлсэн байна. Монгол улсын хүнс хөдөөжмийн хөнгөн үйлдвэрийн сайдын 2020 оны А-дров 272 дугаар тушаалаар согтууруулах хундаа худалдах, түүгээр үйлчлэх цэгийн тоог аймаг нийслэл суманд 1000 хүн ам тутамд 4 хүртэл байхаар тогтоож цэгийн тоог одоогийн тоо хэмжээнээс нэмэгдүүлэлгүй бууруулах тухай чиглэл ирснийг хэрэгжүүлэх зорилгоор согтууруулах хундаа худалдах, түүгээр үйлчлэх тусгай зөвшөөрлийг 2021 онд шинээр олохыг хориглох тухай 2020 оны А-дров 759 дугаар захирамжийг батлуулан олон нийтийн сүлжээгээр сурталчлан ажиллаж байна. 2020 онд коронавирустэй халдвар гарсантай холбоотойгоор эдийн засаг хямарч ажлын иргэдийн тоо нэмэгдэн ахын хүрээний архитект ихсч улмаар гэрүүлийн хүчирхийлэл нийгэм хамт олонны дундах таагүй уур амьсгалыг бүрдүүлж ажлын бүтээмж буурах зэрэг олон сөрөг үр дагавар бий болж байгаа учраас аймгийн хэмжээнд иргэд олон нийтийг архитект сектурах гэмтэрэг зөрчилд холбогдохоос урьдчилан сэргийлэх зорилгоор тэмдэглэлт баярын үйл ажиллагаанд архи сектурал хундаа хэрэглэхийг хориглох тухай аймгийн засаг даргын 2020 оны А-дров 528 дугаар захирамжийг батлуулан хэрэгжилтийг тооцсон ажиллалаа. Ургуудмаа мэдж уламжлалаа дагъя. Нөлөөллийн арга хэмжээ. Эцэг эхийн зөвлөлийн 150 гишүүдэд угийн бичиг хөтлөх арга зүйн сургалтад зохион байгуулж Монгол улсын иргэн угийн бичиг хөтлөх үлгэржүүлсэн загвар гарын авлагыг 2000 ширхгийг хэмжүүлэн иргэдэд түгээн ажиллалаа. Сархтаас салнаах төсөл
хэрэгжүүллээ. Согтуугаар үлдэгдсэн гэмтэрэг зөрчлийг бууруулах, гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх, иргэдийн амар тайван амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, тэдэндээ цогц үйлчилгээ үзүүлэн эрх ашигыг хамгаалах зорилгоор Баянхунгар аймгийн засаг даргын тамгын газар гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөв. Цагдаагийн газар хамтран архитын согтуурхтай тэмцэх жилийн аяны хүрээнд аймгийн хэмжээнд үр дүнтэй эрчимтэй өгнүүлэхээр сархтаас салнаах төлөвлөлийн арх хэмжээг зохион байгууллаа. Сархтаас салнаах төлөвлөлийн арх хэмжээний нээлтийн үйл ажиллагааг 2020 оны 9-р сарын 5-ны өдөр Баянхунгар аймгийн засаг даргын тамгын газар гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөв. Цагдаагийн газар, Хонгорын дуучин дугуйн холбоо, авто сургуулиудын холбооноос хамтран багнах талбайд өргөн дэлгэр зохион байгуулсан. Баян хөнгөрчүүд багнах талбайд цуглаж, сархтаас салнаах арга хэмжээнд нэгдэж байгаа үг хэл, үйл хөдлөлөөр харуулж, нээлтийн үйл ажиллагаанд өндөр ач холбогдолтойгоор оролцсон юм. Энэ үеэр амьдралынхаа олон жилийг архинаас болж алдсан ч өөрийгөө ялж, хорноос татгалзсны зэрэгцээ, олон залуust өөрийн түнхээс хуваалцж, төлөөлж буй иргэн төвшин жаргалд талархал илэрхийлж Баянхунгар аймгийн иргэдийн төлөвчдийн хурлаас 5 хантай иж мөргөнгээр ордууллаа. Сархтаас салнаах нөлөөллийн арга хэмжээг спортоор эхлүүлсэн нь бүгд залууст таалагдсан арга хэмжээ боллоо. Тодорхойлбол цагдаагийн газар Хонгорын дуучид өндөрдгийн холбооноос орон нутгийн хүүхэд залуучууд ард иргэдийн дархлааг дэмжих, спиртээр биш спортоор хичээллэх үзэл санааг дэлгэрүүлэхээс намын сорилтын 2020 өндөрдгийн уралдаанаар эхлүүлж нийт 4 төрөлд 150 гаруй тэмцэгчид оролцлоо. Сархтаас салнаах нөлөөлийн арга хэмжээнд Баянхунгар аймгийн хөгжимт драмын театр, Тэмүүжин театрын уран бүтээлчид дуугчгээрээ нэгдэн оролцож, урлаг уран сайхнаар нөлөөлөх ажлаа эрчимжүүлсэн бол тус арга хэмжээнд зөв урайлгаар бүжгийн челленж өргүүлсэн. Dance Change бүжгийн хамтгийн залуус санаачлагаараа нэгдэж Улаанбаатар хотоос зорин оролцож, бүжиг наадмаараа түмнээ баясгаж сархтаас салахыг уриаллаа. Энэ үеэр Ахмад буурлууд маань сархтаас салнаах арга хэмжээнд нэгдэж буйгаа илэрхийлэн хөнгөн хөгжмийн хэмнэлд бүжиглэж спорт фитнесийн холбоодууд төрөл төсвөрийн үйл ажиллагаа тэмцээн уралдаан явуулж спиртийг биш спортыг сонгохыг залуучуудаа уриаллаа. Баянхунгар аймгаас гарал өгшөлтэй олон сайхан залуус болох ТV8 телевизийн ерөнхий продюсер Эрдэнэ Баяр, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Баяр Богнаа, олон улсын таеквондогийн дэлхийн аваргын алтан медальт, олон улсын хэмжээний мастер Отгон Баяр нар энэ үйл ажиллагаанд гар бие сэтгэл нэгдэн оролцож байгаа энэ үеэр илэрхийлж Баянхунгарчуудад үзүүлбэр тоглолтуудаа өргөн барьлаа. Сархтаас салнаах арга хэмжээг дэмжин оролцсон хүмүүст энэ үеэр зохион байгуулагчдын зүгээс лого, урайгүй бүхий аяг, машины үнэртүүлэгч, төлхүүрийн осрыг бэлгэлсэн нь нэг ирээд өнгөрөх биш, цаашдаа ажил амьдралдаа сархтаас татгалзахыг байнга мөрдлөг болохыг хүссэн санамж байна. Нөлөөллийн арга хэмжээний хүрээнд аймгийн засаг даргын 2020 оны А-дров 1-р захирамжаар батлагдсан архитын согтуурхтай тэмцэх жилийн аян сархтаас салнаах арга хэмжээний хүрээнд иргэд болон төрийн албан хаагчдад зориулсан соёнгийн гэрүүлэх арга хэмжээг аймгийн иргэдийн төлөвчдийн хурал, засаг даргын тамгын газар, нэгдсэн эмнэлэг, Баянхунгар аймгийн зохиолчдын холбоо хамтран 10 суманд зохион байгуулж 2000 гаруй иргэд төрийн албан хаагчдыг хамруулсан юм. Аяны хүрээнд иргэдийн хорт зуршлын талаарх мэдлэгийг дэвшүүлэх, зөв хандлага дадлаг төлөвшүүлэх зорилгоор тархины вакцины сургалтыг төрийн болон төрийн бус 52 байгууллагын 4100 албан хаагч, ажилтнууд, 9 багийн 759 иргэдэд зохион байгуулсан. Сургалтад хамрагдсан нийт албан хаагчдын 64% нь архи согтууруулах ундааны талаар буруу ойлголттой байсан бөгөөд энэ талаарх мэдлэг хандлага сайжирсан. Аймгийн хэмжээний бүх самбарууд албан байгууллага аж ахуйн нэгжийн үүдэнд сархтаас салнаах урайг байршууллаа. Баянхунгар зарын нэгдсэн бүлэг гэх мэт аймгийн нийт иргэдийн хандлалд авдаг Facebook хуудасуудад видео контентуудыг байршуулав. Зоос фильм медиа студиудтэй хамтран гэр бүлийн хүчирхийлэл, бүгдийн эсрэг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр 2 төрлийн видео штор. Аймгийн Тэмүүжин театртай хамтран авдаа бичсэн цагтл номоор чанга мэдхий дуурайч зөрөгтэй болсон арх булаачихгүй л байх. Торны цаана байсан ч сэдэт жүжигчилсэн зохиомж зэргийг бэлтгэн олон нийтийн цахим хуудасаар иргэдэд хүргэх ажлыг зохион байгуулсан. Авто стикер хэвлүүлж аймгийн хэмжээний автомашинуудад байршуулав. Сархтаас салнаах аяны лого бүхий авто стикерийг хэмжүүлж замын хөдөлгөөнд оролцож байгаа 1000 орчим тээврийн хэрэгсэлд байршуулах ажлыг замын цагдаагийн тасгийн албан хаагчдтай хамтран зохион байгуулж ажиллана. Сэдэвчилсэн нэвтрүүлэг хийв. Эрхэт Монгол групптэй хамтран авдаа бичсэн цагтл номоор 12 цуврал бүхий богино хэмжээний штаркууд болон сархтын хохирогч хэмбэ
бяцхан үрсэх хүчирхийлэлд өртсөөр байх уу? Та архийг ууж байна уу? Арх таныг ууж байна уу? Зам тээврийн өслийн шалтгаан видео шторк. Амьдрах сайхан Сархтаас салнахо аяныг зохион байгуулж буй талаар сархтаас салсан түүний амьдралд олон сайхан өөрчлөлтүүд бий болж байна. Сархтаас салнахо аян нэвтрүүлэг зэргийг хийлгэж иргэдийн сонорт хүргэлээ. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар нь сархтаас салнахо аяны хүрээнд Баянхонгор сумын хэмжээнд 4285 өрхөөр айлчилж сархтаас салнахо аяны талаарх мэдээлэл болон арх согтууруулах хундааны хорон биш гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх, хөршийн холбоог сайжруулах, бодлого мэдээллийг хэрхэн өнгөх талаар арга зүйн зөвлөгөө мэдээлэл өгч хүүхэд хамгаалал өрхийн аюулгүй байдлын үнэлгээ хийж ажилласан. Аймгийн хэмжээнд зохион байгуулагдж буй архитын согтууруулалтад тэмцэх жилийн аяны хүрээнд арх согтууруулах хундааг хэтрүүлэн хэрэглэж орчиндоо айдас төгшөөр төрүүлдэг, гэр бүлийн хүчирхийлэл үйлддэг иргэдийг соён гэгэрүүлэх, нийгэмшүүлэх, эмтэрэг зөрчил үйлдэхээс урьдчилан сэргийлэх, иргэдэд арх согтууруулах хундааны хоргонолыг сурталчлах, согтууруулах хундааны хэрэглээг багасгах, эмтэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай, архитын согтууруулалтад тэмцэх тухай, гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийн хэмжээлтийг хангах, гэр бүлийн хүчирхийлэл, архитын согтууруулалтад тэмцэх ажилд төрийн болон төрийн ус байгууллага, иргэдийг татан оролцуулах зорилгоор сум байгууллага, багийн дунд архитын согтууруулалтад тэмцэх, гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх болцолд уралдааныг заргалж үр дүнг тооцсон ажилласан. Жаргалтай амьдрал төвийг байгууллаа. Жаргалтай амьдрал төвийг байгуулан архинд донтсон иргэдийг сэтгэл, эмнэл зүйн аргаар хослуулан эмчлэх, нийгэмшүүлэх, эерэг хандлагатай болгох зэрэг үйлчилгээг үзүүлж байна. Тус төв нь 10 дугаар сарын 5-ны өдөр нээлттэй хийснээс хойш 2 сар гаруй хугацаанд 38 иргэнд архинаас гарах үйлчилгээг цогц байдлаар үзүүлнэ. Тэдгээрийн гэр бүлд чиглэсэн дэмжлэгт үйлчилгээгч орхигдуулаагүй. Үр дүнд нь 26 хүн бүрэн архинаас гарч 12 иргэн үргэлжлүүлэн эмчлэгдэж байна. Баянхонгор аймгийн засаг даргын санаачлагаар 3 иргэдийг ажлын байраар хангаж эмчлэгдсэн иргэдтэй эргэх холбоотой ажиллаж байна. Мөн сэтгц нийгмийн сэргэнцэх эмчилгээний жаргалтай амьдрал төвийн үйл ажиллагаатай танилцах, зөвлөн туслах чиглэлээр сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн захирлаар ахлуулсан 8 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг Баянхонгор аймагт ирж ажилласан юм. 2021 онд жаргалтай амьдрал төв эмнэлгээ өргөдгөж 400 гаруй иргэдийг эмчлэхээр төлөвлөгөөндөө тусаллаа. Статистикаас үзвэл 2020 оны 11 сарын байдлаар манай аймагт согтуугаар үлдэгдсэн гэмтэрэг 122 болж өмнөх оны мөн үеэс 8%-аар буурсан эерэг үр дүн гарсан байна. Мөн иргэд архитектийн хорхнолын талаар мэдээлэлтэй болж архины хамааралтай архинаас татгалзсан иргэдийн тоо нэмэгдэж архины хамаарлаа амжилуулахаар жаргалтай амьдрал төвд албан ёсны хүсэлтэд хэрэгэлсэн 450 гаруй иргэд байна. Архитектгүй Баянхонгор аяныг аймгийн хэмжээнд 2021 онд үргэлжлүүлэн хэрэгжүүлэхээр Баянхонгор аймгийн засаг даргын зөвлөлөөс шийдвэрлээд байна. Архитектгүй Монгол улсад Баянхонгорчууд түлхэл